хөшөө. Ноён гурван зуун хааны. Эх мөндөд ууган баяр танаа. Бүгд найрамд сардан сур суралцагч Монгол одны албаа болон Дөрөнг Монгол дөрөв бүс байгаа хамтарч байгаа Монгол би намрын баяр 2010 спорт оюутны спорт өдрөгчдийн дамжуулалтаар оролцож нэгдүгээр байр эзэлсэн. Шалгарсан тул өргөжлөлт үүсгэх зүйлээр дурсахваа. Солонгос Монгол оюутны албаны өдөрлөг зөвлөлд Дөрөнг Монгол дөрөв бүс байгууллага 2016 оны 11 сарын 12-нд цуглаа. За ингээд шагналд болохоор одоо MDK эрүүл мэндийн компани байгаа. Тэр компаниас Look and Me гэдэг одоо гоо сайхны Канадад байрлах гоо сайхны эмнэлгээр одоо нүүрний өвчлөлийн арилгах одоо 400 мянган оны тарианы эрхийн бичгээр шагнаж байгаа. Тэгээ энэ эрхийн бичгийг аваач очоод эхнэр болон ээж одоо найз зөвхөндөө энхүү одоо үйлчлэгийг хийх боломжтой байгаа. Та ингээд Монгол мөнгөөр ураас 800 мянган төгрөгийн шагналыг эцэг боллоо. Аа баярлалаа.